Бүтэн Монгол дуурхтны ачтын өрсөлдөн. Хамаг Монгол дуурхтны улаачтын өрсөлдөө нэвтрүүлгийн 10 дахь дугаар үзэгч та бүхэнд хүрч байна. Нэвтрүүлэгт шилдэг 8 улаач өрсөлдөж байгаа. Тэд 7 хоног бүр хүндхэн сорилттай нүүр тулгарсаар байгаа билээ. Энэ удаа тэднийг ямар сорил хүлээж байгаа вэ? Нэвтрүүлэгтээ хамт байж Хамаг Монгол дуурхтны улаачтыг хамтдаа сорицгоё. Улаанбаатар хотоос баггүй зайд байрлах барьцааны сангийн ажхуугаас энэ удаагийн нэвтрүүлэг үзэгч тавханд хүрч байна. Барьцааны сангийн ажхуйд амьдардаг Малчин Батхүүгийн хотноос нэвтрүүлгийн удаах сорил явагдахаар болсон юм. Энэхүү сорилыг гэрийн эзэн Батхүүтэй хамт жүжигчин Мөнхтөр хөдлөн явуулна. Тухай бид нар бас ингэж бодоод байна л да. Айл амтан одоо хөдөө гадаа уур мал хуугаа хүмүүс одоо алддаг штэ. Алддаг одоо үүлгчдэг ч юм уу. Эсвэл хулгай зэлгийг авчдаг ч юм уу тийм их байдаг тий. Аа тэр болгонд одоо тэгээд цагдаад нэг тэмдэглүүлнэ. Тэгээд бас одоо хурдан удамтай одоо малынхаа араас ч хүмүүлээ яваад эцэттэй одоо тэгээд лам хар бөөдөр ч юм уу очиод асуудаг штэ. Тэгэхээр бид нар ингэж бодсон юм. Магадгүй нэг сайхан адууга алдсан хүн хэр бөөдөр очиод асуувал за бөөнөр яг одоо зүсийн зүгийн гаргаж хэлж чадах нь уу чадах уу чаддаг бөө байна уу гэдэг одоо мэдээллийг л хүмүүст өгсөн нь таа баг. Тэгэхээр танайх одоо сайхан урдууд минь адуу байгаа бол аа мөлий хэдэ адуу үйж хагаад нэг адуугийн сонголтог ч юм уу нэг тиймэрхүү байдлаар даалгавраа одоо сонгох бодолтой байгаа гэдэг бидний зүгээс бол. Аа за за. Тийм танд бол би ингээ бас харлаа л да тэр сайхан медаль байна усуур байна тэгэхээр а бас сайхан тохтдог ордог адуунууд байгаа байх гэж бодож байна. Байна байна бас адуу байгаа баг. Тэр хойд тэр зүрүүнд даалгавраа бодож улаач нараа тэр зүрүүнд сорих гээд үзэх үү. За тэгээ тэгээ. За тэгээ. За. Малчин Батхүүгийн адуун сүрэгт аймаг сумын баяр наадмуудад хурдалж шанцаа сорьсон хэд хэдэн хурд морд бий. Тэдэн дундаас улаачт маань энхүү хөрм мориг сонгох ёстой. Батхүүгийн хөрм мори 2015 онд Ус аймгийн Түргэн сумын 90 жилд дөрвөлж байсан. Бусад аймаг сумдын наадмуудад ч амжилт гаргаж байсан юм а. Оролцогчдод Малчин Батхүүгийн хашаанд уюулсан эдгээр 10 мордоос Ус аймгийн 90 жилийн ойн баяр наадамд оролцож дөрөвдүгээр дорж ирсэн хөрм мориг олж чадах болов уу? Улаачтыг хамтдаа сорицгоё. За тэгээд энэ удаагийн сорилд маань бидний нэвтрүүлэгт бас тусалж хамтарч оролцож байгаад танд баярлалаа. Аа тэгээд хурдан сайхан тавьсан адуугас адууны хямр гэж байдаг тэр хямрыг улааш дараа одоо улааштай сорихыг бодсон юм. Хөрөн морины маань амжилт нь юу вэ? Энэ 2015 онд Ус аймгийн Түргэн сумын 90 жилд дөрвөлж исэн. Тэгээд нааша бас нэг багсаг наадамд 2-3 орж ирсэн тийм байх юм. Танд медаль нь байгаа гэсэн тийм. Бага. Тэгэхээр медалийг нь бариад улаачтай өгөөд одоо энэ медалийн эзэн тэ адууг олоо гэсэн даалгавар өгье л гэж бодож байна л да. За за за. За тэгвэл тэгэд бус тадуу нь одоо давчсан одоо уралжсан адуу байгаа. Оо байна байна. Энэ ер нь л тэгэд энэ эднэр ингээ бүгд л уралжсан адуу нь. Уйгдчихсэн уралжсан. Уйгдчихсэн. А тэгвэл медалаа өгөөд бариулчих юм бол тодорхой болчихно. Тийм тийм. Улаачтай маань өөрөөсөө энэ медалийг одоо аль адуу нь өөрийнхөө одоо шанц ширмсээрөө тахиж авсан бэ гэдгийг таахал. Аа. Тийм даалгавар хэлээ сонгоё тийм ээ. За за за. За энэ удаагийн сорилын маань ихний оролцогч өөр Монголын өөр төс хорны хөлн буураас ирсэн манай Билэг Сүрэн гэж улаач байна. За Билэг Сүрэн таныг энд дөрж байна. За сайн байна уу өдрийг. За сайн байна. Тэвэн хаа. Сорилын даалгаврыг гүйцэтгэх эхний оролцогч Улаач Билэг Сүрэн. Тэрээр Өвөр Монголын Хөлнбүүр аймгийн Шинэ Бараг зүүн хошуунд амьдардаг. Нэвтрүүлэгт оролцохоор холоос зорж ирсэн билээ. Энэ 10 адууны
нэгнийх нь одоо уралдаж дахиж авсан медаль байгаа. Тэгээд энэ адууг олно. 10 дууны аль нь вэ гэдгийг олох хэрэгтэй. Зорилын даалгаврыг сонсны хоолоо хашаанд байгаа мордыг нэг үрчлэн шинжлэн харж байлаа. Улаач бэлэг сүрэнгийн хөвд малчин хүн тул энэ сорил тийм ч хэцүү биш байх магадлалтай юм. Зүсний юм дараад. Хөрөн зүсний. Тэмэр дээр. Аа. Үнхээр ч удаач бэлэг сүрэнгийн хэлснээр сорилын даалгаврт олох ёстой хурдан хөлийг хөрөн зүс тавьжээ. За, энэ адаг сонгож байна уу? Энэ медаль хэзэн үү? За, энэ адуу сонгож байгаа бол одоо энэ адууны одоо гарал зүгийн тухай хэлвэл өөрөнгөө байхаа. Өөрний одоо энэ шанаа гэдгийг хараад нэлээд зүгээр юм даа. Аа. Тэ. Баяр 4 метраас. Яг холдоо их л зүгээр сайн морьж харагд. Аа, холдоо их сайн морьж харагдаж байна. Их сайн дэсттэй сайн морьж харагд. Зүгээр одоо адууных нь өөрийнх нь одоо хийцээр бодож гинөө эсвэл одоо тэр яг юм гээд хийсэж одоо ийг бигэл юм гэдэг одоо хадаг хөрөн зүсний морил гэдэг хатаваар гэл ааа ороод одоо энэ олон хүн байна. Одоо энэ хоёр л ийг одоо хаан нүлийг таа. Тий хөрөн алганууд байна тийм ээ. Тэгээ би одоо ийг л хатаан тэр шүнийг ийг гэж байна энэ л хэл. Энэ л гэж бодож гинөө. Одоо энэ ер нь нас хэдтэй адуу юм бэл? Энэ тийм хөвгшин биш ээ. Энэ одоо тийм залуу шоу биш ээ. Гүйсөгөө морь шиг л харагдав. Нас гүйсэн. Дасгүйсэн тал байна. За яг мөн өөрт итгэлтэй байна. Та итгэлтэй. Итгэлтэй. Улаач маана сонгосон хүрэн адуунда итгэлтэй байгааг илэрхийлж эдсийн сонголтоо хийсэн юм. Бэлэг сүрэнгийн олсон адуу энэхүү сорилд олох ёстой хурдан хүлэг мөн билээ. Энэ төрөв хэлсэн Өвөр Монголоос манай төлгийг өөрөө зориг гэрж оролцож байгаа. Бэлэсрэн гэж юм. Бөө улаач хүн байгаа. За, ерөнхийдөө даалгаврууд маш амжилттай бас сайн оролцож байгаа. Манай хөрөн мөрийг бас олж та тийм. Яг хэллээ тий. За, яг насыг бол 7 8 тэ болов уу гэж хэллээ. Энэ ер нь одоо хэдтэй адуу вэ? 13 та адуу юм. Түл ус мөлийн хөгшөөд. Хөгширч яваад. За, насны хэв жаг нэв хэлэхтэй адууга 10-аар дунтраас бас оллоо танилаа гэж бодчих те. За. За, ингээ дараагийн оролцогч авахчих та. Сорилын салхийг халуулсан улаач маань маш амжилттайгаар даалгавраа биелүүлсэн бол дараа дараагийн оролцогчд хэрхэн биелүүлэхийг хамтдаа харцгаая. Батхуугийн хашаанд нийт 10 морь үйсэн байна. Бүгд л аймаг сумдын наадамд уралдаж байсан. Эсэ хэдийч Овс аймагт айргийн дөрөвт багтаж ирч чадсан хурдан хөлгийг энэ удаа улаачд олох ёстой. Зураг авалтын талбайд улаач лавг учир сорилыг гүйцэтгэхээр хүрэлцэн ирж байна. Архангай аймгийн Батсэнгэр сумын харьяат түүнд энэ сорил мөн л хүнд биш байх талтай юм. Заатримд. Овс аймгийн 90 жилийн ойд айргийн тавд багтаж дөрвөлж орж ирсэн хурдан хөлгийн медаль шагналыг үндэснийхээ дараа хамгийн ихэнд уйцсан морноос энергийн мэдрэхийг хичээж байлаа. Магдгүй шагналт нь тухайн морины хөлс, үнэр, энерги шингэсэн байдаг бололтой. Хашаанд байгаа 10 морийг нэг үрчлэн харж мэдрэхийн зэрэгцээ мөн л медаль шагналын үнэрлэж
илүү их мэдээлэл авахыг хичээж байлаа. Би бол ер нь хүрэн морь дээр л гэж бодож байна. Хүрэн морь? Тий. Би 2-3 минуттай гэж байгаа эргэлтээ тань л да. Олх ёстой хурдан хөлгийн зүсийг хүрэн гэж зөвлөөхөө мэдээллийг өгч эхэлсэн. 3 дээр л жагаа яагаад тань л да. За 50 үсч болно болон тань дээр гэдэг 5 минут байгаа. Тэгвэл эцсийн нэг харуугаал хэлэх юм байна. Энэ хоёр илүү ерэн сонгочих гад. Энэ гадаг. Яг одоо хүрээ алцдаг юм дий. Тэ? Цэвэр талцдаг. Тэгээд энэ ч энэ хоёр дээр л ерэн үлдсэд байнаа. Аа үгүй тайм болж байгаа. Даа л. Баруун зүүн хоёр талд уюулсан мордыг зааж хэсэг эргэлдэж байсны эцэстээ сонголтоо хийлээ. За. Чи сонгоч доо дээрт. Энэ сонгоч. За. Ингээл ер нь хөрөн шалт ирээд байгаа юм л энэ. За, сонголт тайлбар. За. Лавг учрын заасан адуу хэдийгээр баяр наадмын үеэр уяа сойлгын тааруулж уралдуулдаг хэдийч сорилд олох ёстой адуу биш байлаа. За, энэ адуу отгох хаслаа асуу энэ адуу одоо мөн үү юм тал хийцэн. Энэ үү биш. Энэ яг уралддаг үедээ одоо яг ийм асуугаа гэж. За. За. Зорилыг гүйцэтгэх улаачдыг орж ирэхээ сүмэн мордын байршлыг өөрчилж байгааг үзэж та бүхэн анзаарсан бизээ. Харин одоо зорилыг гүйцэтгэхээр улаач баргуудаа хүрэлцэн ирлээ. Булган аймгаас оролцож байгаа тэрээр морь олох зорилыг хэрхэн гүйцэтгэхийг хамтдаа харцгаая. Зүүн сөвн мэдрэмж ашиглан олох ёстой хөрм мориг олж чадах болов уу? Ямар утга сонгох вэ гэхээр энэ медалийн одоо эзэн өөрийнхөө одоо шанц ширмс урд хүчээрээ олж авсан тэр тавьсан адууг олох ёстой. За. За гэхдээ энэ дотор бол бас 2-3 уйддаг давтдаг адуу бий. Гэхдээ яг жоохон биднийлээс нэг олох. Тийм даалгавар байна. Аа бас дахир өөр морь байна. Тэг 3 медальтай юм бол гэж хараад байсан шүү дээ. Тэгэхээр энэ нь бол 2 яг өөрийнх нь 2 л юм уу? Өөрийнх нь 2 медаль. Яг юу нь бол тахт газ 2-3 бий гэж аахгүй юу? Аа за за. За. Тан дэрэгтэй. Би л жаах. За яах вэ? Энэ хэрэггүй. Ингээд шууд өөр харч. За. Даалгыг сонссныгоо дараа хэсгэнгэргээ дэлдэж хэсэг зуур төвлөрсөн эцэст зарим мэдээллийг хэлж эхэллээ. 2-3 2-3 2-3 2-3 Өөр давхтыг хэрч 3 морь байгаа юм болоо да. 2-3-4 тавь. 2-3 Ер нь бол одоо урддаг уйддаг давхтыг 3 адуу байна. 3-4 адуу. Уйддаг бол ер нь бүгдийн л баг. Энэ яг амжилт гаргасан 2-3 адуу бол байна шүү дээ. 2-4 дээр байна гэх тээ. Уяа сойлгын тааруулаад уйддаг морд энэ хашаанд цөөнгүй. 4-5 нас гэдэг чи юу гэдэг юм бол 4-5 настай байх юм шиг байна тэр нь. Одоо миний олох гэдэг нь. 4-5 нас гэдэг чи юу гэдэг юм бол 4-5 настай л багад болоод байна. Тийм баг. Багаа тээ. Зорилын даалгаврт олох ёстой хөрм морь 13 настай.
Аль. 4. 1 2 3 4. 2 3 4. 2 3 4 л гээд. Энэ одоо хөрөн мөрөө. Тий. Энэ бор хөрөн мөр. За тэгэхэд энэ 4, энэ 4, энэ 4, энэ хар, энэ бор хоёрын нэгийг сонгох гэдэг юм л да би. За нэг нягтлах юм уу? Тэгээд нэг л хайр. Тэгээ би нягтлаад. За энэ дэр авдгаар авчи. Энд дүр чинь нөгөө тахиха болно гэж байдгүй юм хаастай. Нөгөө уяха болцсон ч гэдэг юм уу те? А уяха болцсон гэж байхгүй юм шүү. Байхгүй юм. Байхгүй те. Бүр хэд хэдэн хүн бас бол бэртлийн төлөө авчихгүй л одоо тахивч л байна л да. Тий, тэр дээрээ сонгоч. Дөрөв дээрээ, дөрвийн тоо. За энэ дөрөв дээрээ уйсан хөрөн мөрийг сонгож байна. Тий. За тэгвэл батхихаас л асууя энэ хөрөн мөр одоо энэ удаа дээдсэн гэнэ үү? Мөн байна аа. Ой. Мөн байна уу? За. За. За баргаа дээ. Энд тэгтээ. Энд жигтэй болно гэж байхгүй байна шүү дээ. Энэ бол насны дүлээ. Миний нэг 4 юм уу 5 юм уу нас гэдэг чинь юу юм? Аа хизээлээ соёолно гэж байна шүү дээ. Нас нь нэг нэг үгээр ярих юм бол хизээлээ соёо. Энэ одоо 13 та одоо юм байна. Өөрчлөж өгөх юм биш үү те? Тэр нөхширч байгаа одоо гэсэн юм байна. Гэхдээ даалгавар амжилттай үйлүүлээ одоо зөв боллоо гэж бодож байна. За. За. За баярлалаа. Энэ удаагийн сорилд улаач баргуудаа мөн л амжилттай оролцож, сорилын даалгаврт олох ёстой хурдан бүлгийг олж чадсан хоёр дахь оролцогч болж чадлаа. Самуг Монгол дуурхтны улаачдын өрсөл дон. Нэвтрүүлгийн шилдэг 8 оролцогчийн нэг улаач Дэлгэр Сайхан энэ удаагийн сорилыг гүйцэтгэхээр мордийн зүг хөрөлцөн ирж байна. Тэрээр хашаанд уюлсан 10 мориноос Овс аймгийн 90 жилийн ойн баяр наадамд 4-т хурдаж ирсэн хурдан гүлгийг олох ёстой юм. Даалгаврыг биелүүлэхэд тус болох үүднээс тухайн хурдан гүлгийн шагнал тэргүүднийг улаачтад үзүүлж байгаа билээ. Мөн л улаач баргуудын ажил морины шагналыг үнэрлэж энергийг мэдрэхийг хичээж байлаа. Харин дараа нь төмөр хил хуура дадаж эхэллээ. Одоо ийшээ их татаа байна л та. Энэ талтай бол биш үү? Тэг, энэ талтай бол биш. Би энэ зэлтэр бол ичлэх гэдэг. Төнийг баруун тал руу татж байгаа гэдэг нь аргагүй үнэн юм. Сорилын даалгаврт олох ёстой морь баруун талын игнэний туяа тавайгаа хөрм морь бишээ. Энэ гурван морины нэг л хэвчлээ. Надад бол яг хамгийн их мэдгэж байгаа нь энэ голын морь. За энэ хэр энэ хөрөн энэ та хар ороо. Энэ татж байгаа нь энэ хөрөн байна тийм үү? За хэрэгж нэг нягтлах усгүй л ингээд эцсийн хариу өгөх үү. Энэ хайг хэлж. Харыг гэдэлч. Тийм хар л их бас энэ гурваас их мэдгэж чинь тэгээд яг энэ бол тэмцээн уралдаанд оролцож исэн гэж хэлсэн би юм аа. За. Улаач Дэлгэр Сайхан олох ёстой хөрм морины дэрэгдэх хар морийг зааж өргөлөө. Ер нь бол тавчсан уужаас адамнууд л байгаа. Ер нь бол бараг бүгд. А тэр дотроос нь 2-3 адамнууд ерөнхийд нь амжилттай зүжээсээ харагдчихсан адамнууд байгаа. Гэхдээ яг гол нь бол медалийн хэсэг л болох хэвээр таалах байх л та. Гэвч хэсэг зуур эргэлцэн зогссон тэрээр хариултаа өөрчилж хөрөн морийг эцсийн сонголтоор сонгосон болох боломжтой. Аа. Голыг авч. Голыг авч. Нуурад өгч нэ. Тэ. За. За энэ хөрөө одоо мөн бат баг. Манай. Мөн. За. За тэгэл хөрөө одоо амжилтаа сайхан оллоо. Аанх олгоосаа хөрөө одоо гэж хэлсэн би нэг жоох эргэлцүүлчлээ те. Ахиж ягтлах уу гэсэн чинь.
хараад руу нэг бас нэг анхаарал сарнснаа эргээд эцсийн байдлаар хүр хадаагаа сонголоо. Баяр хүргэе. Талгар амжилттай байлаа. Энхүү удаач дэлгэр сайхан мөн сорилыг амжилттай биелүүллээ. Харин суглаа ёсоор сорилыг гүйцэтгэх дараагийн улаач бол Одгэрл. Болгон аймгаас оролцож байгаа улаач Одгэрл энэ даалгавар тэмч хүнд биш байж болох юм. Эзнийхэн нэрийг мэдж болохгүй. Батхуу гэж. Урд морины медалийг авсныхаа дараа хэл хураа татаж эхэлсэн. Эрхээ эргүүлж өөрийн гэсэн зан үлийг хийж байлаа. Түүний хувьд бусад оролцогч шиг морд тус бүр дээр очихыг хүссэнгүй. Харин өөрийн зан үлээрээ тодорхой мэдээллийг авахыг хичээж байсан юм. Гэвч баруун зүүн хоёр талд байгаа хоёр морь түүний сонирхлыг эхэд татж байгаа бол таа. Би энэ морь энэ хоёрыг сонгох гэдэг. Тэ. За энэ хар. Энэ хар энэ хөхмөр хоёр. За л гэж үзэж байна да. Энэ хоёрын нэг нь хата. Бараан л юм байна тий. Тий. Би энэ яагаад ингэж анх шүн энэ аягүй зүгт нь орж шийдсэн юм аа. Аа хуцаа байгаа байгаа. Тэгээд үзэж яагаад ахиш нэгтэлч ойлгож яагаад нэг хариугаад өгөндөө. Аз миний очоо. Энэ мөр очоо. За. Мөр нэг хаалт гэж үзсэн. Чаа төртөн сорин сонголтын. Энэ одоо морь газарга өрөө. Аа, хар өрөө. Сонгож байна хар өрөө одоо хариулт зөв үү? Буруу байна. За, буруу байна. Эсэг зуур эргэлцэж байсан тэрээр баруун талын гинээс хар морийг сонгож орхилоо. Гэвч дөнгөж цаахан талд нь сорилын даалгавар толох ёстой хүрэн морь байсан ч алдаж хэлснээр сорилыг дуусглаа. Гэтэ энэ хар өрөө бас бас уйддаг. 2-3 орцсон яа бас. Нэг минутын судан дуусчихсан. Тэгээд эмхтэн хүнтэй холбоотой юм шиг байна. Гэтэл алдаад тэр эмхтэн хүн бас орж ирж байсан. Тэгэхэд шун зурлж хатлал хэвчлэл үзэж би тэр маргааш яг тийм хийх юм байна гэж бодож байсан. Ах бол яг адууны өөр ирэх юм бол ирлээ. Аа тэгээд сонгож авч чадсангүй. За. Гажиух надад сонгочлаа тийм. За байл. Биш надад хажуудлах нөх. Самгийн Монгол дуурхтны ачтын өрсөл дон. Малчин Батхуугийн адуун сүрэгт аймаг сумын баяр наадмуудад хурдалж шанцсаа сорьсон хэд хэдэн хурд морд бий. Тэдэн дундаас улаачт маань энхүү хөрөн морийг сонгох ёстой. Батхуугийн хөрөн мори 2015 онд Ус аймгийн Түргэн сумын 90 жилд дөрвөлж байсан. Бусад аймаг сумдын наадмуудад ч амжилт гаргаж байсан юм. Оролцогчдод Малчин Батхуугийн хашаанд уюулсан эдгээр 10 мордоос Ус аймгийн 90 жилийн ойн баяр наадамд оролцож дөрөвдүгээрт орж ирсэн хөрөн морийг олж чадах болов уу? Нэвтрүүлгийн хамгийн залуу оролцогч Мөнх далай сорилыг гүйцэтгэхээр ирж байна. Дархан Уул аймгаас оролцож байгаа залуу уяачийн хувьд энэ сорил хүндхэн байж болох юм. Түүний хувьд хашаанд уяатай байгаа 10 морноос шагналын эзэн хөрөн морийг олж чадах болов. Би болохоор энэ хүнийг нэг шартуу тийм дээлтэй тэгж харж ирсэн. Улбар шартуу дээлтэй тийм адуутайгаа зогсож байгаа зураг сая би ордноос явжхтаа хараад явж ирсэн. Адууны зүсийг яг сайн бол харж чадаагүй. Гэхдээ шаргалдуу тийм өнгийн адуу харагдчихжээ.
Ер нь бол энэ төр ингээд их хүчтэй зойдог уралдаж байгаа хэрэг одонууд байгаа л да. Улаачид эрэг сорилгийнхоо талаар урдчилж мэдэрдэг болтой. Гэсэн ч өөрт ирж байгаа тэр мэдээллийг үнэн зөвөр тайлж, сорилоо амжилттай биелүүлэх хэсгийг хамтдаа харцгаая. Морины байшагналыг өвөртэй хийж өөрийн гэсэн зан үйл болох хуурай татаж мэдээллийг авахыг хичээж байлаа. Энэ төвийн бүсээс зүү урд зүгээс ирсэн гэдэг юм надаг. Зүү урд зүгт байсан гэдэг юм. Зүү урд зүгээс гэдэг юм. Өрн надуу Энти аймгийн угшилтай. Тэгэхээр би энэ надаг зүү урд зүгийн угшилтай адуу гэж хэлэх гээд байна л да. Яг угшил нь бол нэг бол зөө урд зүгийн юунаас энэ медалийг авсан нь энэ адуу их татж байна. Улаач Мөнх Талаагийн гарт байгаа медалийг Батхүүгийн Хөрөн адуу Овс аймгийн 90 жилийн ойн баяр наадамд оролцож авч байсан билээ. Тэр голын адуу бас их татж байна. Нэг малгар шар хүн орж ирээд тах юм. Тэр адуун дээр нэг малгар шар хүн орж ирээд тах юм. Төвийн бүсээс л энэ медалийг авсан болов уу шилэх гээд байна. Зүү урд зүг. Тэгэхээр төвийн бүс савцаа. Би энэ адуу үлж хэлэх гээд байна. Энэ адуу бол. Аа тэр голын үр адуу. Тий. Энэ адуу үлж хэлэх. За тий эдэлтэй өнөөс хэцээр. Хэцээр үлт мөн үү? Тэний хэл. Улаач Мөнх Талаа илүү их татагдж байгаа хөрөн морийг сонглоо. За энэ адууны хувьд тэгвэл өөр нэмж хэлэх юм байна уу? Малгар шар хүн гэдэг нь ямар шүртэй? Миний чэнэс нэг 40 орчим насны нэг малгар шар хүн гэж байгаа тоххой энэ хүнээс. Энэ адуунаас. Энэ жид нас татун. Ста сайн мэдгүй. Нас зүсийн бол бие сайн мэдгүй шүү дэр нь бол мал дээр. Энэ хүний одоо уугуул адуу, унга адуу муу юм болов? Эсвэл арилжаа наймаагаар авч ирсэн адуу юм болов? Арилжаалаг уу гэдэг тоххой. Мөнгөөр аваагүй гэдэг. Тэгээ зүү ур зүгээс наашаага ингэж явдаг гэдэг аахгүй. Тэр хүн. Тэгэхээр би энийг бэлгэнд авсан болоо гэж хэлэх гээд байна. Наашаага явдаг гэдэг нь тэр хүнийг зүү ур зүгээс наашаага явдаг гэдэг юм. За. Заавал чухал зүйл надуу. Энийг залий заадаг юм нөө. Хөн байна. За. Тэр зүүн урд зүг гэдэг нь зөв үү? Бараг л дэвхүүлж байна зөв. Тэг, нэг малгар шар хүн орж ирээд байгаа юм. Хинти гаралт таад үзсэн дээ. Энэ зүүн зүгтэй л юм байна тийм. Эцэг нь одоо малгар шар байсан юм уу? Яасан бараг юм бараг үлдсэн юм. Төгч байна. Тэгээд бараг дэлгэн гэдэг чинь бараг л. Бараг л. Бараг л. Яг тэр зоос өмнө яриа өөрөө байхгүй. Тийм. Бараг тийм яриа. За, тэгвэл одоо мөнгөлтэй байна бас амжилттай сайн харуулсан юм байна. Алгаар амжилттай байлгүй. Баярлалаа, баярлалаа. За. За, болсон. За, баярлалаа. За, сайхан үйлжээрээ. Нэвтрүүлгийн энэ удаагийн сорилт олох ёстой морийг амжилттай олж яах. Баггүй мэдээлэл өгч сорилыг амжилттай дуусгасан юм. Нэвтрүүлгийн дараагийн оролцогч Улаач Эрдэнэбат сорилын талбаар үйлч байна. Сорилын даалгаврт цус болох үднээс морины медалийг Улаачтад өгч байгаа билээ. Энэ одоо могоо жилтэй үнтэй их холбоотой юм байна. Аа тий. За энэ төрөл ер нь бол уралдаж тахтай гатуу бишгүй би. Аа тэр дундаас энэ хоёр медалийн эзэн хатууг л одоо олж сонгож битэнд. Хоёр мөр болох юм уу? Нэг л хатуу. Аа цаа. Аа энэ медалийн эзэн үү? Тий, медалийн эзэн хатууг л олж битэнд сонгож өг. Улаач Эрдэнэбат морины шагналыг авсны дараа өөр төрсөн зарим мэдээллийг хэлж эхэлсэн юм. За би энийг бол энэ урд морь бол баруун зүгээс л гаралтай болох ус учраас цавдэр хүрээ гэж орж ирээд тахь. Тэр гаралаас л гэж бодоцхи. Тийм тийм одоо ээж нэх юм уу их нэх юм уу? Тийм цавдэр дүү хүрээ. Одоо би өөрөө морь маа сайн мэдгүй. Араас бол цавдэр хүрээ л гэж орж ирээд байна. Ер нь дээ бол. Тийм.
бурхны энэ могоочлтой үнтэй их холбоотой морь харагдах юм. Энэ нэг морь зүрээд алдаж ирсэн үү? Алдаж ирсэн үү? Тий, тий. Нэг морь алдсан юм шиг санагдах юм. Тий, нэг морьд их харамсч явдаг л орж ирд юм. Би өөрөө бахинд ойлгох гайхалтай зүгнээс хачаа. Нэг морьд та их харамсаад байна. За юу нэг морь л гэж бодож байна. Айл. Энэ хар. Тийм. Хүүхэд таардаг юм надаа. Унтж байгаа хүүхэд нь эмхтэй хүүхэд таардаг юм. Эмхтэй хүүхэд таардаг. Тэгээд энэ могоочлтой үнтэй холбоотой юм байна. Дахиад жилдээ бас нэг хүн орж ирж байна. Ер нь бас тийм. Таныг би нэг юмд их харамж явдаг л гэж ерөөсө бодогдоод энэ дотор жоох яг орж ихээс юм жоохон нулимстай л байла. Ард ундуу эсвэл өөр амьдрал юм байна. Аа, ер нь аль аль тал дараа л жоохон бас их харамсч явд юм болоо л гэж бодсон. Одоо тийм нэг адан үзэх гэж ирсэн юм жоохон хүний амьдрал яа дээр тийм үстэй. Тийм үстэй. Тийм. Тэгэл тийс тарж юм. Тийм. Энэ бол уг гарал нь би бол энэ баруун зүгээс таагдаад байна. Ер нь бол цадтер хүрээ юм уу? Ямар хүрээ? Одоо нэг үрээ гүрээч юм гэдэггүй. Би одоо нэг мор гадаа бол яг тийм юм орж ирэв. Хилтэй холбооноос ийм одоо удмын ч юм уу тий? Ийм гаралтай морь ялтал юм уус. Тий. За, тэний хариулт хангалттай юу? Дэр нь болж энэ дөө. За, утга хаяа нэ лалын эцэн 10 юм уу? Арай биш. Оо тий. За, за. За, энэ металын эцэн бол энэ арын. Оо энэ юм уу? Уран морь байлаа. Аа, за, за. Энэ эмхтэй үнтэй түрүү бас нэг улаач хэллээ л дээ. Эмхтэй үн гэдэх юм. Эмхтэй үнтэй ямар болгох вэ? Эмхтэй үхт гомж ирсэн. Манай охиныд сунгаан. Аа тийм баг. Ерөөсөө эмхтэй үхт авч ирсэн. Яа, түрүү бас нэг улаач гэж хэлсэн. Энэ адаг заагаад энэ эмхтэй үн талбарт байна гэсэн. Хөө үхт ундаг байсан. Могоончлтэй үн гэдэг нь одоо ямар шигтэй вэ? Эхнээсээ зэн хэлж мэдэхгүй л авсан хүн могоочтой байсан юм болов уу? Тийм бас магадгүй л энэ тий. Гарлан гарл марлан тий. За энэ металын эзэн бол энэ үр юм байна. Аа за. Энэ 13 таа. Аа за. Мал сайн мэдгүй юм дээ хэлэхэд. Яг түрүү тиймэрхүү юмуд орж ирээ л хэлсэн. Цавдэр хүрээ ч юм ямар хүрээ ч юм тэгээд тэгээд би одоо гарал хийх юм болов уу гэдгээд бизл бодлоо. За байна. За ачлаа. За. Аа за. Самгийн Монгол дуурхтны ачтын өрсөл дон. Одоо нэвтрүүлгийн дараагийн оролцогч Улаач Халиуны ээлж. Улаанбаатар хотоос оролцож байгаа тэрээр мордын өнг зүсийг тэр бүр ялгаж чаддгүй гэдгээ хэлж байсан юм. Юу надууны нас зүс хэр мэдв? За, ер нь би атуу тал дээр ястаа. Нас зүс тэр ер нь л мэдхгүй тэ. Сайн мэдхгүй. Тэрээр мөнд даалгавар бүртээр өөрийн гэсэн зан үлийг хийдгээрээ онцлогтой. Энэ удаа худаг гарган ирж мордийг савчилж байгаа итэ хөдөлгөөн хийж байлаа. Эцэст нь боогийн чухал хэрэгслийн нэг болох боогийн малгайгаа өмсөж бүрийж эхэлсэн юм. Харин эцэст нь илүү их талагдж байгаа баруун тал руугаа очиж мөн л эрэхээрээ мэрэгж эхэллээ. Хүрэн зүсмийн хатаа. Би зүс мэдхгүй бодолчиж магадгүй. Хүрэн зүсмийн хатаа урч ирээд тах. За хүрэн гэвэл энэ байна. Тэр байна. Хүрэн зүсмийн адуу гэж адууны зүсийг зөв хэлж эхэлсэн. Гэсэн ч улаач халиун зүүн гар талын эхэнд байх моринд мөн л татагдаж байсан юм аа. Эсвэл энэ нэг нэр рүү явмаарай. Эсвэл энэ л болооч юм аа. За тэгэл дөөрөл мэдэн дэ.
зүссэн мэдэхгүй болохоос зүсэл цаг яг хэлж чадахгүй. Хөрөө өнгөтэй л хатаа орж ирээд. Хүрий гэвэл толгойн талаас нь очиул зүгээр байх шүү. Гүрэ. Гэтэ гин голсон дуу сонсогдоод байна. Тэс явахаар. Сонголтондоо эргэлдсэн тэрээр бүхэл мордыг мэдэрч үзэхээр шийджээ. Энд дэрхэл гин гол сонсогдоод байна. Бүх хадуур шалхаа үзчих болох уу? Болон хойд үзчих болно. Шүдүүлч байл гэж бодоод. Гин ч бас уралдчихсан мөр бол гин гол сонсогдоо гин гол гэж яхаа. Энд бас уралдчихсан болов. Тэгээ энэ медальтад нэлээд энерги тохирохгүй юм л та. Энэ бас уралдчихсан байх гээд. За энэ төр байж болох уу? Яа си юм бэ? Энэ арай баг уралдчихсан бол хүчлэх гээд цөөн уралдчихсан баха. Энэ бас уралтааны ямар вэ? Гүрэ. Заг дуусах төгсөн тул улаач халиун сонголтоо баталгаажуулахар шийдсэн бололтой. Дахин эрхээ эргүүлж мэдээлэл авахыг хичээж байлаа. Түүний баруун зүүн гарт мэдээлэл хуваагдсан бололтой. Гэвч эцсийн шийдвэр ямар байх бол? Уралдчихсан удам мөхсл арай биш. Зүс мэдхгүй юм чи. Тэгмэт. Явахаар эндээс ингээд цохоод энд ингээд би өөр яг морин дээр явчаа шиг мэдрэмж төрөх юм. Энэ талаас. Тэр энэ гарт илүү чичрээд байна л та. За энэ морь. Энэ адууга. Сонгойда хурдан ба шинжиж мэдхгүй юм чи. Хэцүү юм аа. За хариг өгчлөө гэж бодох уу те. За тэгээд 3 4 эсвэл 4 5 гэдэг тоо орж ирээд исэн. Айрагдчихсэн юм болов уу гэдэг бодлоо те. За энэ мөрөө сонгойда. За. Хэсэг хугацаанд эргэлцэж байсан тэрээр эдсийн сонголтоо хийлээ. Олох ёстой хурд морины хажуугийн мөрийг зааж, энэ удаагийн сорилоо хангалттай гүйцэтгэж чадаагүй юм. Түүний хувьд морины зүсийг сайн ялгаж чаддгүйгээс болоод алдсан байх магадлал тавилээ. За уурсаа анх үзэж байхад нэг хүрэн морил одоо бодогдоод байлаа. Тэгээд нэг хурдан юугийн сайн шинжиж мэдхгүй болохоор Тэгтээ 4 5 үсэнд орж ирсэн, айрагдчихсан болоогэд. Би яг энэ зүг рүү чичирхэж би ингээ бүр яг мөрөндөө цогцоо юм шиг тийм гоё мэдрэмж төрөө төрөөд ээлээ л да. Харин түр ингээч хоёр тишээ үзэд энэ талтай байна гэхэр чинь би бас яаж л ээлээ л да. Тэгээд нүд анх үтсэн эндээ бас нүлээс тэл орчих шиг боллоо тий. Ба хөрөн мөр харагдаад нэг мөр шинждэг болт уу энийг л заачих байлаа л да. Тэр миний дам. Ер нь бол бүгд л дандаа уралддаг гэдэг нь. Тий. Энэ нөгөө нэг жоох миний морь мэддгэрл жоох энэ алтай энэ гараад ирчих шиг боллоо. Хөрөн морь бол яатчгүй хөрөн морь байсан. Тэр хөрөн морь шиг шууд хэлсэн. Тий. Атасаа хөрөн морь яхад байсан. Тэр морь руу явах гэхээр болохгүй өнгөнд харахгүй байгаад байсан. Тэрийг одоо юу гэж хэлдэг юм бол тэр хээр гэж хэлэх үү те. Тэр алтрал юм да. За зүс мэдхгүй гэслээ. За ер нь бол айргийн тавдж байсан. Дөрөв тавтаа дөрөв тавтаа таартай. Дөрөвт орж байсан, тавдж байсан гэсэн уралч байсан тийм байна лээ. Аха. За баярлаа. За саний орд шалнагийн хувьд болохоор
бас одоо эхлээл хөрмөр гэж одоо хэлсэн хернал. А гэхдээ энэ алтрын нүрэн бид нар эргэлзэж байгаа тэр хүрэн алдсан гэж заачлаа тий. Яг хажууд нь заачлаа. Тэр нь бол яхаа сонголтой буруу ишлэл гэж бодож байна. Гэхдээ бол зүгээр бол мэдэрлээ. Зүсээ бол таньлаа. Гэж бодож чинь. За одоо энэ удаагийн сорил ингээ өндөрлөө. А нийт хэсэг оролцож байгаа хөвд ярихад танд одоо хэн илүү сэтгэлч өөрөө хэн илүү саяйлч гэж бодож чинь. Тэр одоо гуруудноор жилвэл мөнгөтэй одоо үлээ. Аа тийм мөнгөтэй. Тэр бол харин яг тэр нэг авсан авсан тийм мөнгөтэй адуугаач олсон лин тий адуугаач олсон. Хүчтэй сэтэл бол ер нь сай хүч хэлээ. Тийм зүүн зүгээс зүүн урд зүгээс ирсэн одоо байна гэж хэлсэн. Хүнийг нүртэл цөссөн юм гэдэг тий. Хүнийг нэгжсэн. За мөнгөтлээс гадна бол баргуудаа бол адуугаа олсон. Тий хамгийн анхны оролцогч. А хамгийн анхны орцогч Бэлгэсэрэн адуугаа олсон, баргуудаа адуугаа олсон. За тэгээд өнөөдөр энэ удаагийн адуутай сорилт маань бол миний хувьд бол сайхан боллоо гэж бодож байна. Сэтгэл хангалуун сайхан байна. Дээрээс надад дэр ирсэн бас одоо нэг хямар сэргээд сайхан байна гэдэг шиг сайхан сорилт болж өндөрлөө. Тэгээд бидний төлөвлөгт бас оролцож цаг цаваа гаргаж адуу малаа зохицуулж тусч тэмцэн танд маш их баярлалаа. За баярлалаа. За. Өнөөдрийн сорилын даалгаврыг дөрвөн улаач маань амжилттай гүйцэтгэж, дөрвөн улаач маань андуурсан ч гэлээ тун чиг дөхүүлж байсныг үзэгч та бүхэн анзаарсан бизээ. Энэ 7 өдрийн хүндхэн сорилтууд үгээр дуусч, шүүгч нар сорилтуудад үнэлэлт дүгнэлт өгөхөөр зуглараад байна. Тэд энэ 7 өдрийн шилдэг улаачийг тодруулахаас гадна хамгийн муу байсан нэг улаачийг хасах хэрэгтэй юм. За өнөөдрийн дугаарыг маань хоёр сорилын хөө өндөрлөлөө. Одоо гурван шүүгчтэйгээ шүүгчтийнхээ урлыг хийх гэж сууж байна. Тэгэхээр өнөөдрийн маань хоёр даалгавар бас хотоос нэлен гарсан, агаарчлагт очисон, бас амтэн болон адуу мал таасан гэдгээрээ бас нэлен сонирхолтой онцлогтой болсон болов уу гэж би өвдө бодож чинь бас тэгээд оролцогчтойгоо бас нэг өөр өнцгөөс бас нэг өөр чадварын сорьсон тийм дугаар боллоо. Тэгээд өнөөдрийн дугаар дээр маань за та бүхний хувьд улаачтаас мань хэн нь илүү сайн одоо мэдрэв, хэн нь илүү одоо хэлв, бидний асуусан мэдхийг хүссэн хариултыг мань хэн өгөө гэдгийг одоо бүгд ярилцъя. Минь одоо нөгөө мор, хурдан мор, а нэг нь болохоор амтэн гэсэн хоёр даалгавар тийм. Тэгээд морин дээр болохоор морины даалгавар болохоор их сонирхолтой болсон. Тэгээд одоо нөгөө айлын хурдан морийг дундаас нь зөчөнд нь тий медаль олох даалгавар явсан. А тэрэн дээр бол одоо энэ Зүрэн Монгол одоо Бэлгэсүрэн бас их сайн байсан. А бус нь бол зарим энэ мана хэн бас сайн байсан. Лавгочор сайн байсан. А тэгээд нөгөө амтай олох дээр болохоор бас адилхан сайн байсан тий хойлон дээр нь. Ерөнхийдөө тэгээд бус нь бол ер нь жигдхэн амтай олох даалгавар маань ер нь бол бас нэлээ хүнд сорилт байсан шүү дээ. Нэлээ олоолаачд бол нэлээ бас холор зөрсөн. Ер нь бол энэ морины даалгавар дээр бол ерөнхийдөө бүгд нэг болчтой юм шүү дээ. Тэгэхээр яг гоо илүү байсан гэдэг утгаар бол лав гүчрэйг би бол амтны даалгавар дээрээс лав гүчрэй илүү байсан. Бусдаас. Тэгэхээр миний хувьд бол энэ 7 өдрийн шилдэгэр бол би энэ хүнийг гэж үзэж байна. Бэлгэсүрэн бас одоо адуу даалгавар дээр сайн байсан. Үгүй Бэлгэсүрэнтэй бол ерөөсөө юм байх. Гэхдээ яг хуу арай илүү байсан гэдэг утгаараа лав гүчрүүлж болохоос ш. Бэлгэсүрэн маань ер нь бүх даалгаварууд дээр ер нь илүү бустайгаар бол баг одоо бустын 60% таа ирж байгаа гэхэд Бэлгэсүрэн бол ер нь нэг 80-аас буугаагүй гэж харж байгаа миний хувьд. Гэхдээ яг хуу тухайн үеийнхээ даалгавраасаа шалтгаалаад яг 100% хийлж байгаа гэдэг нь би өөрөөр ингэ шүүгээд байна л да. Бэлгэсүрэнгийн хувьд би нөгөө ярих гэдэг юм амтны даалгавар дээр хулгантай хайрцаг руу гараа хийсэн. Хулгаснаас бол найд юм байна. Хулгаснаас найд юм гэсэн юм. Гараа ярээд яг хулгана шүү дээ гэсэн. Тийм юм болсон. За мөхөрдний хувьд. Миний хувьд бол яг хоёр даалгавар хоёулаа зөв амтнтай бол амт одоо амтэн амтай зүйлтэй холбоотой даалгавар учраас
нөгөө бөө хүмүүсээ өөрсдөө юм бас онцлог байгаа л болов да. Тэгээд өдрөө дээр бас тэр онгоын ир гэж байгаа. Тэгээд ер нь ингээд нэг шүүгчнэрийн одоо яг ингээд хасалтын тийм ээ. Хасалтын одоо энэ шилдэг тодруулах энэ хурал одоо яг энэ нэг уулзалт бол ялч хүн гээл ам ам дээр л ялчгүй л ингээл одоо шилдэгний юм. Тэгэхээр манай өрсөлдөж байгаа хүмүүсийн одоо нэг онцлог байна уу гэж борчих. Стол даалгаврынхаа онцлогоос болж ин өдр өдрийнхөө тэр нэг онгодын ирээс болж ин солон зүйл хамааралтай. Тэгэхэд ингээд нэг тийм яг зөрчих юм бол их гарахгүй байна л да. Миний санаа бол одоо бас тэр шүүгч одоо таагуртай бол одоо үнээр нээлж байна. За хар төгтөнд орох хүний тухайд ярих уу эсвэл эхлээд хар төгтөнд орох хүний зургийг надад өгөх үү? Бараг би шууд хар төгтөнд орох зургийг сонголтоо хийсэн дээр болов уу гэж бодож байна. Би бол өхөд бол бэлэн байна. За би хар төгтөгөө бэлдээ таа бүхэн. Нэргэн ухаандаа шүүн тунгаагаад хар төгтөнд орох зүйлийг өнөөдрийн дараа орхин явах. Нэг удаа бол би нэг их ихтгэлгүй хүн гээд ухраас тэгэхэд их ихтгэлтэй ирнэ. Олон удаагийн тийм нэг зүрүү хэлэх судлаадаас их гарч байгаа. Нэг болооч байна. Тэгээд яа сонголтой юм? Ичлээ. Би бол одоо ястаа хар тогтоо гэсэн юм. Тий, хар тогтоо. Өмнөх юун дээр бол үнэхээр бас өнгөрөөсөн одоо тэгээд үнэхээр дараагийнх дээр нь ч гэсэн адилхан л байлаа. Одоо хэлэхгүй бол үгүй. За. За тэгээд угаасаа энэ хар төгтөнд болж уулаач нар мань өөрсдөө даалгавраа хэрхэн яаж гүйцэтгэх гэснийг бас мэдчихэж байгаа хэрэг тийм. Тийм болохоор уулаач нарт маань ч гэсэн нэг гомдол гэдэг юм байхгүй бах. Бидний зүгөөс ч гэсэн одоо нэг хүний хайрлаг өрөвдөд ээж болохгүй тийм. Тийм болохоор энэ залуудаа бас амжилт хүсье. Дараа дараад нь дахиад эргэж ирээрэй. Илүү хөчрхэй болоод ирээрэй. Тийм. Нэрээ нэлээх үү. За ингээд хар төгтөнд орох хүний зураг хэлэн боллоо. Одоо өнөөдрийн энэ дугаарыг шилдэг буюу цагаан төгтөний эзний зургийг та бүхэн бас сонголтоо хийж надад зургийг өгнө. За энэ дээр бол манай хоёр ч усны маргаад байхгүй бах, тийм үү? Миний хувьд бол энэ хүнийг л хийж байна л да. За. Би нэг зурчморч юм шиг лээ. Аа. Гэтэл одоо үгээр одоо даалгаврын одоо нэвтрүүлгийн одоо жорм тийм шүү дээ тийм үү? Тэр аюу даалгаврын тухайн даалгаврын одоо биелэлт үзэлтгэлээ хамаарна. Яг эрхийн хувьд гэх юм уу? За баярлалаа. За. Тэгээд хар цагаан тогтой. Манай хоёулаа эзэнтэй боллоо. Одоо улаачт нь бидний хүлээж байгаа. Тэгээд улаачтаа би одоо очиж энэ хар цагаан тогтой ха зургийг гаргаж дүнгээ танилцуулах учиртай. Тэг та бүхэнд баярлалаа. За анги олоочтойгоо эфирт уулзцай. Монгол туурхтны ачтын өрсөл дон. За улаачтай орон мэдрэгий. Энэ удаагийн 7 оногийн 2 даалгаврын дүнг шүүгч дөнгөсөө нэгтгэхэд дуслаа. Миний гарт уламжилсаар хар цагаан 2 төгтөө байна. Цагаан төгтөнд дотор энэ 7 оногийн шилдэг орцгийн зураг байгаа. Хар төгтөнд нэвтрүүлгийг орхин отох улаачийн зураг баг. За тэгэхээр санаас нэхлэе гэж бодож чинь цагаан төгтөг нэ. Энэ 7 оногийн шилдэг улаачаар улаач лав хүчэр. Баяр үгүй. За. Одоо харин хүндхүү үе толж ирлээ. Хар төгтөйг нэг цаг бидний өмнө толж ирсэн байна. Хар төгтөйд хэний зураг байгаа бол хэлэх хүн байна. Баргуутай юу гэж бодож байна? Эмхтэй юм байна. Эмхтэй юм байна. Тогтооны За улаач Эрдэнэт мат маань харамсалтайгаар энэ удаагийн
нэвтрүүлгийг эндээс архин охно. Танд ихтэй баярлалаа. Та бол маш олон улаачтандаас шалгарч хилдэг аравт үлдсэн улаач байгаа. Бас салрууд маш амжилттай оролцож байгаа гэдгийг дахин хэлэхэн зүйтэй байх. Тэгээ таны цаашдын одоо үйлэнд тань амжилт хүсье. За ингээд би хэрэлдэг 62 эсэд үлдсэнтэй баярлж байна. Ингээд үлдсэн оролцогчтой амжилт хүсье. За эхлээд өнөөгийн шалралтын бүгдэнд нь амжилт хүсье. Тэр болтол өдрөө сайхан амарцгаагаад сэтгснээгээ бэлтээд маш эрчтэй өвчтэй орж ирэх байх гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн дугаарыг хөндрлөө. Баярлалаа. Тэднийг 7 хоног бүр хүндхэн сорилвол хүлээсээр байна. Үзэгч та бүхэн ч гэсэн улаачдыг сорихыг хүсвэл нэвтрүүлэгтэй холбогдорой. Хамаг Монгол туурхтны улаачдын өрсөлдөө нэвтрүүлэг 10 дугаар хэсэг төгсөв. Монгол туурхтны ачтын өрсөлдөнг